За. Нэр төрчихөн хүнд бол ярих юм алга. Танд амжилт хүсье. Монголын одоо сарвалсан хөлтэйл нэг байх гэж ингэж бодож байна. Гэхдээ өнөөдрийн энэ үйл явдлыг гэвэл би одоо үнэхээр харамсаж харж байна. Ингээд бас үг хэлье гэж ингэж бодож байна. Үндсэндээ одоо энэ ковид захмын асуудлыг дайламдуулж манай 62-ын бүлэг бол үнэхээр даварж байна. Үнэхээр одоо энийг дайламдуулж цөөнхийн одоо хэлэх манаут хэлж ярих зүйлийг хасж байна. За дээр нь хуулийн дөрчлөлт болж авлигатай тэмцэх газрыг авлаа. Шүүхийн тухай хуулинд оруулж шүүхийн өнтер хонглийнхаа төлхүүрийг авлаа. Одоо тэгээд 5.1 их найд, 10 их найд гэдээ одоо жонхоруулсан юм бол маш их байгаа. За дээр нь ерөнхийлөгчийн сонгуульд бол яасан их чичирж байгаа юм даа танаар. За өнөөдөр цэцэг зөв зүгээр ажиллаа хийж ирсэн цэцэг улс төрийн маргаан датаад оролцуулчлаа. Тэгээ өнөөдөр бүр одоо нэр зохицоод цогтоо гэдэг хүнийг хасъя. Оронд нь одоо ийм хүний томилё гэж. Яг насны дээд цацгаар ярих юм бол эмэгтэй хүн 55, эрэгтэй хүн 60 гэд эхэлж одоо тэр хинчин солонгоч нь насны дээд цацгаартаа өрчөд байгаа юм шүү. А томилсноо хөрөх юм бол солонгоч эхэл томилогдчиход байгаа тохиолдол миний өмнө байж. Тэгээ өнөөдөр 1.4 жил хадгалаад байсан асуудал бол нөгөө номоо нуужгаа сумаа өнөөдөр тавьж яана л да. Яг одоо улс төрийн хэрэгцээтэй үед энэ үндсэн хуулийн зөвхөн гишүүнийг дахин сонгох сонгохгүй байдлаар өөрөөсөө ёсолсон улс төрийн дараагийн үйл явдлыг одоо ирээ цэргүү хийж чадах хүмүүсийг өнөөдөр оруулж ирэх гэж байна. Яг одоо хуулаа барьдаг эрдэмтэн доктор олон жил одоо төр зүтгэсэн хүмүүсийг ямар одоо нас үсээр нь жил сараар нь ялгаж хасаж ингэж оруулж ирж байна. Ийм практик өмнө ч байгаагүй хойштойч байж болохгүй. Тийм болохоор энэ одоо дээчүүх өөрөө алдаа алдсан ба шүү дээ. Хоёр хүний хооронд нэг хүн оруулсан байна. Солонгот хүн ч. За, Бацуур гүшүүнийг байна. Солонгот хүн ч дахид томилогдох хүсэлтэй өгөөд шалгалтаа өгөөд унчсан байна. Бүх шаардлал насныхаа дээд хязгаарт хүрсэн байна. Бүх шаардлагаа хангахчихсан нэгдүгээрт одоо чөлөөлөгт хүний өмнөр цогтоо гэдэг хүнийг оруулж авчирч байгаа бол би үндс суулийн баг судлын хорлолтой холбоотой гэж үзэж байна. Тийм болохоор ингэж одоо улс төржиж бүгдийг авах нь дээд цогтой хүрээд хаана очиж нуурах л да та нар мань. Ингэж болохгүй. Төр төмөн нүдтэй төрсөн буй хоёр нүдтэй гэж үгүй. Ард түмэн бүгдээрээ харж байгаа. Бид нар одоо үгээ хэлэх боломжгүй байна. 3 минутанд юу ярих вэ? Ярийг бол одоо олон зүйл байна. Тийм учраас ингэж зөв зүгээр ажиллаа хийж байгаа үндсэн хуулийг улс төр чирж оруулж ирэхэ болоо та бүхэн. Ингэж одоо улаан цагаан авлигатай тэмцэх газар шүүх цагдаа тагнуул үндсэн хуулийн зэцийг одоо улс төрийн одоо гар хөл болгохо болоо гэсэн ийм одоо сандыг та бүхэнд хэлж байна. За, бямцах гүшүүн сайн яа асуултуудад. Ота хууль зүйн буруу тайлбар гэдэг. За, бид нар ингээд нэг харыг цагаан болгож яриад цагааныг хар болгож яриад явах бол хэрэггүй юм байна. Тэгээд хэлэхдээ эмхтэй ялгаагүй дий хэлж. Харыг цагаан болгоод цагааныг хар болгож ярим. Зөвхөн хар дээр цагаан тийм ба. Цагаан дээр хар үсэх хуулиа л барих хэвээр. Таны наа тогтоолч нь тийм үү? Цагаан толгой үсгийн дараа л бичсэн тогтоол байна лээ. Яг санал хураасан хураалтаараа болвол цогтоо гишүүн цэцгийн гишүүний эхлэл санал хураасан дараад нь солонго санал хураасан юм байна лээ. Протокол байж байгаа. Цэцгийн тэр байранд очоод эхлээд цэцгийн гишүүн ажилласан хүмүүсийн нэрсийн юунд хүртлэнгээд эхэнд нь цогтоо дараад нь солонгоо байдгийн байна лээ. За нэгт хариулт. За хоёрдугаарт нь төрийн албаны тухайн хууль нь төрийн албаны насны дээд хязгаар 65. Үндсэн хуулийн цэцгийн хуульд бас тийм үү? Төрийн албаах үндсэн хуулийн цэцгийн гишүүний насны дээд хязгаар 65 гэж заацсан. За энийг одоо манай цогтой багш маань 67. За эмэгтэй хүн 55 гэж ярьдаг. Эмэгтэй хүн 55 ч саналаараа 55 хүрсэн гарч болно гэсэн эрхэн нэгж байгаа. А төрийн албаны тухайн хууль бол үндсэн хуулийн цэцгийн тухайн хуульд эмэгтэй хүн 55 та гарна, эрэгтэй 65 та гарна гэсэн хууль байхгүй. Ерөөсөөл 65 настай л насны дээд цэцэг хүрнэ гэсэн юм заалтад. Энийний дагуу дээч өвчтөрч асуудал яригдсан. А энд лавлгаа өчтөр авсан, лавлгаан дээрс хариултаас өгсөн баг дээч өвч. Бид бас насны хязгаар барьсан шүү гэд. Энэ байж нь бичгэн дээч өвчс. За, дараагийн асуудал нь өнөөдрийн тэр цэцэг дээр болж байгаа нөгөө цэцгийн дунд суудлын хуралдаантай холбоотой асуудал яриад байгаа шүү. Цаг хугацааны хувьд давхцчлаа. Асуудал. Хэрвээ дээч өвч маань жил 4 сарын өмнө тийм оруулаад ирсэн бол ийм асуудал болохгүй байсан. Жил 4 сарын дараа хугацаа хэтэрсэн учраас
хугацаа хэтэрсэн учраас 3 сарын нэгэн тийм үү шүүхийн хууль хэрэгс эхлэнтэй холбоотой сарын дотор өргөн барих хугацаа цаг хугацаанд давсаж байгаа. Энийг битгий мушгиж гэж улс төр хий. Энийг битгий мушгиж гэж улс төр хий дээ. Хуулийн хар цагаан дээр хараар бичсэн хуулиал барьчих дээ. Битгий харыг цагаан болгож битгий ярьцгаа. Одоо содмын чин зэрэг гүшүү захмаар